Одоо энэ их сургуультай холбоотой зарим сургуулийг одоо шаардлага хангахгүй сургуулиудыг хаасан, зарим нь одоо нийлүүлсэн хөтөлбөрийг бас цэгцэлсэн асуудал бол маш чухал тулгамдж исэн асуудал учраас энийг одоо зэрэг гаргаад хийсэн явдалд бол маш их талархалтай хандж байгаа. Энэ 21-р ихтэй сургуулийг үйл ажиллагаа зогсоосон гэдэг энэ бол бас зөв болов гэж бодож байна. Энэс ч юм бол хүүхд тохирохгүй үсттэй. Энэ төр хувийн сургуулиуд сурч байгаа хүүхдүүд босоо сургуулиуд руу хуваалгадаад очиж байгаа юм байна. Тэр нь бол хүүхд тохирохгүй байх. Гэхдээ энэ дээр ч бас чирэгдлүүсээ нөгөө сургалтын хөтөлбөрийн бас зөрүү мөрөө гарах уугүй юу? За, ихтэй сургуулиуд дээр бол ийм байгаа штеп чинь зэрэг шинэ. Одоо 147 мянган оюутан одоо 88 ихтэй сургууль сурч байгаа гэсэн тав. Гэтэл 108 мянган оюутан зөвхөн 14 ихтэй сургуульд сурч байгаа хгүй. 108 мянган зөвхөн 14 их сургуульд. За, саяын одоо үйл ажиллагааны зогсоосон ихтэй сургуулиудын оюутнууд дээр нийт 1500 өрхгөл оюутнууд байгаа юм. Тийм учраас энэ 1500 оюутнууд болон тэнд ажиллаж байгаа нэг 230-40 багш нарын асуудлуудыг бол ямар ч байсан одоо ирэх ашиг нь хөндөгдөхгүйгээр ингээд шийдэгдчих юм боломжууд нь байгаа болоо. Ийм зохицуултууд бас хийнэ. 21 сургуулийн лес 13 сургуулийн хувийн сургуулиуд сургалтын үйл ажиллагаа шууд зогсож байгаа. Энийн оюут нь 1560 гаруй оюут байгаа. Тухайн мэрэгжлийн чиглэлээр хөтөлбөрөөр төрийн болон төрийн бус эмчийн сургуулиуд шилжин суралцахад кредит үйлчлэлтийн хажуугаар шууд үдсэн судалсан кредитийн тооцоод дүүцэлэн тооцоо явах юм зохицуулт байгаа учраас зөрүү гахах гэж бодчих.